хэдийгээр зун болоод хүмүүс амралт болон зугаалгын өдрөл эхэлсэн байгаа ч гэсэн бие махбодоор амархаас гадна сэтгэлээр сүнсээр сэргэх сэргэг байх хин тулд Маранатагийн хувьд бүх нийтийн Библийн боловсрол гэдэг одоо энэ хүү шинэ булангаа Маранат Цэгимэн химэх энэ хүү цагим хуудсанда байршуулсан байгаа. Та Маранат Цэгимэн гэж ороод бүх нийтийн боловсрол гэж дарах юм бол маш олон сурах боломжтой зүйлсүүд байгаа. Жишээлбэл Хурангу теолог гэд энэ одоо булан дээр дарах юм бол Хурангу теологийн нийт одоо оршил хичээлтэйг нийлээд 18 хичээл одоо та бүхний одоо хүлээж байна. За Хурангу теологоос гадна сэтвчилсэн гэд ийм одоо 24 төрлийн одоо сургалт байна. За энэ хүү 24 сургалтыг та бүхэн суралцъя гэх юм бол тухайн сургалтын нэр дарах юм бол энэ тухайн сургалтын агуулга, төлбөрийн мэдээлэл, тэгээд сургалтанд бүртгүүлэхийг хүсэл Мараната үйлчлийн Facebook хаяг руу мессежээр харилцсанууд энэ дарна гэсэн ийм чиглүүлэг байгаа. За хуучин гэрээнээс одоо бэлэн болсон номуудыг бүтэн Библийн төслийн хүрээнд та сурахыг хүсэж байвал эхлэлээс 1-2 шестер ном хүртэл болвол номууд бэлэн болсон. За шинэ гэрээний хувьд гэх юм бол Матай номоос Эфес ном хүртэлх эдгээр номууд бол бэлэн болсон байна. Тэгэхээр эдгээр номуудын хичээл тус бүрийг та жишээлбэл Йохан номыг сурах юм бол ингээд одоо сурах боломжтой. Бүтэн Библи сургалтын сургалтад бас одоо та 100 ч гэсэн сурах боломжтой. Эдгээр хичээлүүд нь та бичлэгээр шууд видеогоор бие дааж үзэх учраас хизээ ч гэсэн сурах боломжтой байна. За залбирлын дасгал гэдэг иймэрхүү 3 дасгал бол хийсэн байгаа. Урд нь би залбирлын сургууль гэж оруулдаг байсан. За Экюб сургалтын одоо сургалтууд байгаа. За Экюб сургалтын сургалтуудыг та бүхэн бас бие дааж интернетээр онлайнаар сурах бас боломжтой. Одоогоор өдөртхөн үндэс 1 өнөөдөр чухал сэтгэлгээгээ өөрчил, авиас хизээч хангалтгүй, өдөртхөн үндэс 2 урах шунахгүй гэд эдгээр хичээлүүд бол аль хэдийн бэлэн байгаа. За ингээд зуныг өөрийнхөө боловсрол зориулаарай. Тэгээ бүх нийтийн Библийн боловсрол гэсэн энэхүү болон та бүхэн онцгойлон Маранатад цэгмэнээс ороод үзээрэй. За ингээд та бүгдийг сургалтандаа урьж байна.